маш их төвтэйгээр бол нэг 10 гаруй жил ярьж байгаа юм аа. Тэгээ одоо тэнд байгаа чөлөө төсөүдийн байдлыг хараад байхад нэг тийм агс твшил гарсан байдгүй. Тухайлбал одоо 2000-ад оны их үед нэг хөрөнгө оруулалт хийлээ гээл хэдэн тэрбум доллар оруулж ирлээ гээл нэг компанитай тохой инквирийн засгийн газрын үед гэрэмэрээ зураал ингээл хэлсэн. Дахиад тэр замын тэр олигтой юм байхгүй. Тэгээ н хууль эрх зүйн орчин сайжруулахтай биш тэр гарч байгаа хуулийг хэрэгжүүлэхтэй асуудал байна уу гэж би ингэж хараад байгаа байхгүй. Тэгэхээр одоо энэ хууль гарлаа гэд ямар акс төвшил хүлээж байна? Одоо өнөөгийн төвшинд ер нь ямар акс төвшил чөлөө төсвүүд дээр гарчаад байна вэ? Энэ талаараа бас бидэнд нэг товчхон маш товчоор ийм акс төвшил гарлаа, ийм сул тал байна. Өмнө гарсан хуулиудаа ер нь та нар хэрхэн биелүүлсэн гэж ингэж үзэж байгаа. Өмнө бид нар хууль гаргаад бас тодорхой арга хэмжээнүүд аваад өгсөн. Тэгвэл ингэж одоо дэлгэц зүгээр энэ хуулийн хилц хэсгийг шийдчихээ тэр одоо казиногийн хууль энэ төргээд янз бүрийн хуулиуд бас орж ирж байгаа юм шиг байна. Тэгээ энэ бусад бодлогоотойгоо уялдуулж байгаад энэ хуулийг ярьсанд ярихаа л гэж би ингэж бодож байна л дээ. Та нар юу гэж үзэж байна? Тэгээд тэр чөлөөс үсэд нь одоо казино мазино байдаг болох тэгжээ жоохон хүн татах тухайд ярихгүй бол яг бодит амьдрал дээр тэнд чөлөө төс ингэж үсэд явах тийм дүр төрх байна уу? За байнгын хорон дарга хариулах хэвээр анхны хэлцүүлэг Батсуур гүшүү хаавын. Гүшүү чуулганд орж ирээ. Мэнчилгээ зөвшөөлье. Улсын хурлын гүшүүн Болорчлуун Даваасүрэн Гамбатар нарын урилгаар одонтой эхчүүдийн төлөөлөл улсын хурлын чуулганы ажиллагаа төрийн ордондоо танилцуулж байна. Та бүхэнд ажлын амжилт, эрүүлэн сайн сайхан өсөөрэй. Тэн ам бүлэг өөр ажил хийгээд байгаа мó. 26 гүшүүс гурван байх юм. Байнгын орон дарга хаав юм. Эдийн засгийн байнгын орон дарга. Хэн хариулах юм асуулт нь? Батхуу гүшүүн дүгэлт өнсөн. За. Давасрын гүшүүний асуултанд хариулъя. Ер нь бол чөлөө төсөлд тухай хуулийг хуулийн гол концепц бол чөлөө төс гэж өнөөдөр Монголд хууль эрх зүйн зохицуулалт байсан ч үүнийг нэг их хууль эрх зүйн орчны хүрээнд ойлгомжтой тодорхой гадаадын хөрөнгө оруулагчид энэ чөлөө төсийн хуулийг батлагдсанаар шинжлэн одоо батлагдсанаар энэ чөлөө төс хөрөнгө оруулах хийх ихтгэл найдвар тэнд явуулах үйл ажиллагааны чиглэл үр өгөөж нь тодорхой байх ийм баталгаатай болгож өгч чиглэлээр чөлөө төсийн тухай хуулийг засгийн газар бол санаачилж оруулж ирсэн. Тэгээ одоогийн байдлаар бол Алтан булгийн худалдааны чөлөө төс, замын үдийн эдийн засгийн чөлөө төс, цагаан нуурын худалдааны чөлөө төс гэсэн ийм гурван чөлөө төс үндсэндээ үйл ажиллагаагаа явуулж байгаа. Энэ чөлөө төсүүдийг энэ хуулиар чөлөө төс гэдэг нэг ийм хуулиар зохицуулагдсан нэг ижил статустай болох асуудлыг нэгдүгээр шийдэж байгаа. За чөлөө төсүүдийн хөрөнгө оруулалтын асуудлууд бол нэлээд удаан хугацаанд хийгдсэн. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар нийтдээ Алтан булгийн чөлөө төсөд 22 тэрбум төгрөг орсон. Замын үдийн эдийн засгийн чөлөө төс 6.6 тэрбум төгрөг, цагаан нуурын чөлөө төсөд 1.4 тэрбум төгрөг буюу нийтдээ 31 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтууд гурван чөлөө төсөд бол хийгдэж байгаа. За чөлөө төсүүдийн хувьд хийгдсэн ажлууд бол замын үдийн чөлөө төсөд дулаан хангамж дээр 13 тэрбум төгрөг хийгдсэн. За захилгаан хангамж, усан хангамж, ариутгалын татварга, автозам холбоо гэд нийт дүнгээрээ бол бас 58 тэрбум төгрөгийн ажил бол засгийн газрын хөнгөлөлттэй зээлэр хятадсын бүгд нар хятадаар дулсан засгийн газрын хөнгөлөлттэй зээлэр 2010 оноос хойш хийгдэж байгаа ийм одоо хийгдсэн ажлуудын талаар бол ийм байна. За казино болон бусад одоо хуйлууд өргөн баригдаж байгаатай холбоотой энэ хуйлыг холбож яах ёстой гэж одоо хэлцэх ёстой гэж гишүүн бас ярьж байна. Тэгэхээр ер нь бол бид нар энэ чөлөө төсвүүдийн асуудлуудыг ярихдаа энэ хуулийг одоо оруулж ирэхдээ засгийн газрын зүгээс тусгсан ажлын хэсэгчсэн тусгаж байгаа. Өнөөдөр энэ бүх зүйлүүд дэлхийн 22 орны энэ чөлөө төсвийн хуулийг бид нар бас ажлын хэсгийн хүрээнд авч судалж үзсэн. Тэгээ энэ дээр бол өнөөдөр Монгол улсад
чөлөөтсийн тухай хуулийн шинжилсэн найруулгыг баталхад бол казино болон мориттой тоглоом бусад одоо чөлөөтс явуулж болдог дэлхийн нийтийн жишийн үйл ажиллагаа явуулах эрхцэн орчин бол нээлттэй байгаа. Тухай бол одоогийн хүчин төгөлдөр мөрдөж байгаа хуулиар замын үд эдийн засгийн чөлөөтсийн эрхцэн байдлын тухай хуулинд хуулийн 3-3-т замын үдэд бусад казино байгуулж болно гэсэн ийм одоо хуулийн заалт байж байгаа. Аж ахуйн нэгжийн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуулинд хуулийн 8.1.3-т казиногийн үйл ажиллагаа эрхлэх гэдэг заалтан дээр энэ хуулийн 8.1.3 дахь заалт нь чөлөөтсийн тухай хууль тогтоомжид хамаарахгүй гэдэг казиног бол чөлөөтс зөвшөөрсөн юм байгаа. А бид нар бол чөлөөтс дээр казино гэдэг нэрээр нь оруулаагүй. Өнөөдрийн байгаа хууль эрхцэн орчинд одоо нэрлэгдсэн нэрээр нь бууцаа тоглоом гэдэг энэ юугаар нь бид нар оруулсан. Энэ утгаараа бол казиногийн хууль араас нь батлагдаад гарч ирэхэд чөлөөтсийн тухай хуульд бол ямар нэгэн өөрчлөлт оруулахгүйгээр энэ асуудлыг шийдэх эрхцэн боломж бол байгаа гэж үзэж байна. Асуух шин тадруулъя. Тэр гадны хөрөнгө оруулалтын талаар жоохон тодруулж өгөөч ээ гэж. А одоогийн яриад байгаа 54 34 тэрүм гэдэг чинь бол яг чөлөө төсийн хэмжээний том хөрөнгө оруулалт хийхэд бол харьцангуй бага мөнгө юм байна л да. Жишээлбэл одоогийн засгийн газрын тэр Америкийн гэр бүлтэй байгуулсан 17 тэрүмнээс нэг тэрний 2 дахин тэрний 3 дахин л байна шүү дээ. Гадны гэр бүлд 17 тэрүмийг өгснөөс л бага хэмжээний мөнгийг оруулсан учраас энэ явдггүй юм байна гэж би ингэж ойлгож байна. Гадныхны хөрөнгө оруулах сонирхол ер нь ямар байд юм бэ? А ер нь зүгээр саяын би танилцуулгаас юу гэж дүгнэлт хийж байгаа нэг үйл өмнө гаргасан хуулиа төгс хэрэгжүүлэхгүй л байгаа юм байна гэж бид. Тэгээ сэтгэл дутсан юм уу? Аль эсвэл одоо анхаарал хандуулах зүйл нь биш байсан юм уу? Анхаарал хандуулах зүйлдээ бол одоо нугасгүй. Тэгээ энэ Батхуугш хариулъя. Хөрөнгө оруулагчдын сонирхол хүлээлт бол хангалттай одоо байна гэж ингэж харагдаж байгаа. Өнөөдрийн байдлаар замуудын чөлөөт төсөлд хөрөнгө оруулахаар ирсэн төслүүд нийтдээ 20 төсөл ирсэн байгаа. Хөрөнгө оруулалт ихээр тэгтээ энэ бол бас томоохон төслүүд 35 тэрбум төгрөг 17 сая доллар гэх мэтлэнгийн ийм үнийн дүнтэй томоохон төслүүд байгаа. 21 төсөл байгаа. За Алтан булгын худалдааны чөлөөт төсдөр бол 2 төсөл өнөөдрийн байдлаар ирсэн бэлэн байж байгаа. Энэ бол бас 10-аас дээш сая долларын 10-аас дээш сая долларын хөрөнгө оруулалт хийхээр ийм төслүүд. Тэгэхээр бол өнөөдөр хөрөнгө оруулагчдын сонирхол бол байна. Хөрөнгө оруулалт хийх болцоо боломж байна. А бид нар чөлөө төсийнхаа удирдлага зохион байгуулалт үйл ажиллагаа нэгдүгээр тодорхой болгох, хуульчилж нэг жил статустай болгох. А нөгөө талдаа зөндөл зөвшөөрсөн.